Улсад байгуулагдсан гутлын анхны хувийн үйлдвэр нь Хос Аз компани юм аа. Энэ үйлдвэр нь анх 2005 онд байгуулагдаж, өнөөг хүртэл Монгол түмнийхээ гутлын хэрэгцээний нэгээхэн хэсгийг хангасаар байна. Өнөөдрийн байдлаар мэргэжлийн өндөр түвшинд бэлтгэгдсэн инженер техник технологичдтойгоо нийлээд 80-ад ажлын байртай болжээ. Тэд өнгөрсөн жил өөрийн хөрөнгөөр Итали 51 компьютер удирдлагатай өндөр чадлын техник тоног төхөөрөмжөөс бүрдсэн хоёр дахь үйлдвэрээ нээгээд байна. Ингэснээр хүний хөдөлмөрийг хөнгөвчилсөн, ажлын бүтээмжийг нэмэгдүүлсэн гээд олон давуу талтай дээр жилдээ 100 мянган хос гутал хийх хүчин чадалтай болжээ. Шинэ технологи авчирснараа хөдөлмөрийн бүтээмжийг одоо дээшлүүлж байгаа юм л даа. Хүн одоо нэг үснэ гараар одоо хөдөлмөр зарцуулж хийдэг байсан бол шинэ технологи авчирснаар ер нь бол хөдөлмөрийн бүтээмж нь хөнгөвчилж байгаа. Одоо 3 жилийн дараа одоо яг байгаа байдлаа шал харьцангуй өөрөлдөө өөр байгаа. Нэг үснэ илүү дэвшилттэй хөгжиж байгаа. Өөрсдийнхөө яг тэр загварыг гаргаж тэрийгээр одоо хүн одоо хэрэглэгч өмсөхөд яг тэр мэдрэмж аймар гоё л доо. Нийт бүтээгдэхүүний дийлэнх хувийг хөдөлмөр хамгааллын зориулттай гутал эзэлдэг байсан бол хоёр дахь үйлдвэр нээгдсэнээр эрэгтэй, эмэгтэй, хүүхдийн спорт гээд олон улсын чанар шаардлагад нийцсэн Монгол брендийн гутлууд үйлдвэрлэх боломжтой болж байна. Монголчууд хүүхдийн хөлийг дулаан байлгах, чийгдэхгүй байлгах тал дээр ихээхэн анхаардаг улс аа. Тэгвэл Хос Аз компани нь Монгол Италийн цэвэр арьс, шир нэхий болон гутлын үйлдвэрлэлд шинээр хэрэглэгдэж байгаа хөвөн даавуун гал усанд тэсвэртэй материал ашиглан Европ стандартын Монгол хүүхдийн гутлын шинэ коллекцоо гаргаад байна. Энэ загвараа Итали улсын нэрт зохион бүтээлч Ж Папатай хамтран гаргасан бөгөөд эдгээр загваруудаа Япон улсад нийлүүлэхээр хэлэлцээд байна. Цаашид Монголын Хос Аз компани брэнд гутлууд дэлхийн өнцөг булан бүрт хүрч олон нийтэд танигдахыг хүсье.